Үзэгчдэд хуулийн байгууллагуудын удирдлагуудыг хэн томилох бүрэн эрх байдгийг танилцуулъя. Хэрэг шалгах, шийдэх эрх мэдэлтэй хуулийн байгууллагын албан тушаалтныг манай улсад ерөнхийлөгч ерөнхий сайднаар томилдог. Цагдаагийн ерөнхий газар болон шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын даргаыг шууд томилох бүрэн эрх зөвхөн ерөнхий сайдад байдаг. Монгол улсын дээд шүүх ерөнхий шүүгчийг ерөнхийлөгч томилдог. Монгол улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг улсын хуралдаа зөвшөөрсөн ерөнхийлөгч томилдог. Авлигатай тэмцэх газрын даргаыг ерөнхийлөгч санал болгож улсын хурал томилдог. Тэгэхээр хуулийн байгууллагуудад заавар өгөх эрх зөвхөн томилгоо хийдэг дээрх албан тушаалтнуудад л байж болно. 2016 оны 6 дугаар сард улсын хурлын дарга асан инх болд орон нутагт ажиллаж авах үеэрээ иргэдийн асуултанд хариулахдаа томилгооны талаар байсураа инх илэрхийлсэн байдаг. Хуулийн байгууллагыг улс төрийн зорилгоор ашигладаг юм бол одоо хуучирсан байна. А хуулийн зорилгыг хуулийн байгууллагыг өөрийнхөө хувийн ашиг сонирхлоор хамгаалдаг ийм улсууд байна. Тэгээ ийм үйл үтх улсуудыг хуулийн байгууллага хөөж явуулахгүй бол арга хэмжээ авахгүй бол энэ юм чи үргэлжлэл юм. Цагдаагийн даргаыг хэн томилдог вэ? Ерөнхий сайд. Прокурор хэн томилдог вэ? Ерөнхийлөгч. Шүүгч хэн томилдог вэ? Ерөнхийлөгч.